За, би ерөнхий сайдаас асуух асуулт маань өмнө ч гэсэн сурвалжлагчийн асуултанд хариулж байсан. Гол нь орлогоо нотлох гэдэг асуудал байсан. Тэгээд орлогоо яагаад нотлох боломж олохгүй ийм яаралтайгаар нэгдүгээрт баг хурал зарлагдаад, баг хурал нь шал өөр асуудал авч хилцээд, а дараа нь их хуралд орж ирэхдээ бүр өөр гурав дахь ч асуудал орж байгаа. Үнэхээр би логик дистарал хоёрыг ойлгож амжаагүй, ойлгохгүй байсан. Өнөөдөр ерөнхий сайд нээлттэй, ил тод шууд асуултанд хариулаад явж байгаа талархаж байна. Хэд хэдэн асуултанд энэ тодорхой болж байна гэж би ойлголоо. Ийм учраас эдгээр асуултууданд хариулт авцсан гэж үзээд хэдэн өөр асуултыг тодруулъя гэж бодлоо. За, хамтарсан засгийн газрыг энэ парламент дэмцэн. Арчилсан намын сайд нарыг сайн ажиллаж исэн гэдгийг бүх намын гишүүд нь ярьж байна, хүлээн зөвшөөрж байна. Хурдтай асуудлуудыг шийдлээ, зориг гаргаж ажиллалаа, амаргүй ажлуудыг амжууллаа гэж бас хэд хэдэн удаа яриасан. За, та ярьсан асуудал бол юу ч гэсэн эдийн засгаа төлчөө, том эдийн засагтай болчих юм бол нийгмийн асуудал шийдэгдэнэ. Эхний дараа жилээ боловсролын жил болгоё. А боловсролын жилийн дараа бол заавал эрүүл мэндийн жил болд юм аа. Тэгэхээр та бодож исэн, ярьж исэн, хэлж исэн тэр реформа хий. А нийгмийн эрүүл мэндийн асуудал бол 50% нь эрүүл мэнд тусламж үйлчилгээгээс гадуур байдаг салбар дундын асуудал байд юм аа гэж ярьсны дараа салбар хоорондын уялдааг хангах гэж үндэсний хороо байгуулад энэ дээр нь над шиг хүмүүс салбар салбарын төлөөллийг оруулж ажилласан. Тэгэхээр та одоо энэ ажлаа өргөжлүүлэн ажиллах тэр итгэл, зориг, хүч, эрч байна уу? А тэгнэ гэж бодож байгаа бол ямар байдлаар энэ ажил явж аж энэ асуудлууд шийдэгдэх болно гэж харж байна нэгдүгээрт. Хоёрдугаарт, та өөрөө ярьсан төлөвлөсөн ажилдаа итгэлтэй байгаа бол та сая хэллээ. Засаглал тогтворгүй болж эдийн засгийн нөхцөл байдал хүндэрч намууд зөвшөлжиж чадахгүй бол парламентын засаглалын талаар олон нийтийн санаа бодлыг эргэлзээнд оруулж улмаар арчилсан парламентын засаглалыг мөхөлд хүргэх эрсдлийг дагуулж байна гэж ярьчлаа. За, энэ засгийн газар тэгэхээр дотоод улс төрөө давж гарч чадахгүй бол цаашаа засаглалын тогтвортой байдлыг хэрхэн хангах вэ? Гадны нөлөөллөөс яаж энийг хамгаалах вэ? Яаж та оруулж ирсэн энэ legacy, эмэгтэйчүүдийн квотыг ихсгсэн тоо, салбар салбарын төлөөлөл, энэ жагсагчид, энэ залуучуудыг энэ итгэл үнэмшлийн та одоо яаж төрүүлж, яаж цааш нь үргэлжлүүлж явъя гэж бодож байна. Эдгээр асуултанд хариулсны дараа би саналаа хэлье. За, ерөнхий сайд хариулт өгье. За, энэ парламент 126 таа болж бүрдсэн нь бол Монгол улсын арчлын түүхэнд бол одоо тодоос тод бичигдэх ийм алхам болсон гэдэг ийм хатуу итгэл үнэмшилтэй би байгаа. Маш их одоо бахархаж байгаа. Зөвхөн тойргоо сонгогдсон гишүүд биш, нийгмийн сегментийг төлөөлсөн олон дуу хоолой орж ирсэн нь энэ парламентын хамгийн онцлог зүйлээ. А тийм учраас мэдээж дөнгөж одоо 10 сар болж байна. А парламент өөрөө хэлбэршин бас төлөвшөж байгаа ийм цаг хугацаа гэж би бодож байгаа. За, 126 та парламентод маш их хүндэтгэлтэй хандж байгаа учраас миний хувьд өнөөдөр илэн далангуу бас энэ ярих энэ зүйл маань өөрөө бас парламентын одоо арчлалд оруулж байгаа миний өчүүхэн хувь нэмэр гэж би бодож байгаа. Тэрнээс учир битүүлэг чимээгүй за одоо ингээд нэг ийм ингээд гээд явчихыг би бас хүсээгүй. Тийм учраас парламентын хувьд олон сорилт ирнэ. За, дэлхийн маш их хуваагдмал болчлоо. Дэлхийн том гүрнүүд өөрийн бодлогоо ирээ зэргүү тулгадаг болчлоо. Тэр өнөөдөр байтугай сорилтыг Монголын парламент даван туулах өдөр ирнэ. А тийм учраас бид нар асуудлаа юу ч болсон ил тод ингээд шийдлээ гаргадаг л байх хэрэгтэй. А парламентын хувьд мэдээж одоо ерөнхий сайдын хувьд хамтарсан засгийн газар зөв гэдэгт би хатуу итгэл үнэмшилтэй байгаа. Ягаад гэвэл эдийн засгийн хүнд байгаа учраас би тэгж бодоод байгаа шүү. А парламентын хувьд олонх нь олонх шиг, цөөхөн цөөнх шиг байж мэтгэлцэн болж хяналт тэнцэл байж асуудлыг шүүмжилж а тэр асуудал нь өөрөө ил тод байдлыг хангаж явах ийм алтан дүрмийг бол би өргөж бас дэмждэг. Тийм учраас Батлууд гишүүний бас хэлээд байгаа үнэн. Хамтрахгүйгээр бас бүх зүйл одоо ингээл болохгүй болчих гээд байгаа тийм зүйл байхгүй. Адилхан л тоотой парламент аль ч улсад зөндөө байгаа. Тийм учраас амьдрал үргэлжилдгээрээ л үргэлжил мэтгэлцээ явдгаараа л явна. Тийм учраас парламентын арчлалын хувьд бол энэ одоо илүү тийм одоо шинэ соёл болж цаашдаа бид нар илүү парламентын мэтгэлцээнээ төгөлөржүүлээд ингээл явах нь л одоо хамгийн чухал. Тийм учраас энэ бол та бүхний хувьд бол цаг хугацаа эхэлж байгаа зүйл юм аа. Энийг одоо бид нар дор дороо бодох ёстой. А миний өнөөдөр орж ирж тайлбарлаж байгаа энэ зүйл юу вэ гэхээр шинэ 126 та парламентын нөгөө анхны бүрдүүлсэн засгийн газар нь нэг жил болоогүй учраас би жоохон санаа зовж байгаа. Санаа зовж байгаа. За дээрэс нь энэ маань өөрөө нийгэмд бас буруу дөрөв ойлголт өгөөд за цаашдаа одоо та хэд маань өнөөдөр ямар шийдвэр гардаг бэ? Засгийн газраас илүү за нэг ингэсэн тэр тэгтсэн тэр мэдлэггүй өнгөрчлөө орж ирсэнгүү ингэсэнгүү тэгсэнгүү гэдэг ийм деталаас илүү том зургаар нь энэ бол бидний бүрдүүлсэн засгийн газар ийм агуулгаар ингэж хандах нь зүйтэй гэдэг яг энэ зүйлийг нь бас дэмжих нь нэг өөрөлд бид нар хамтдаа нэг завин дээр байгаа шүү гэдгийг би бас хэлэх нь зүйтэй болоо гэж бас бодсон. Хин нэгэн сайд болно. Сайд болсон хүн завгүй болно. Бүхэнтэй уулзаад яваад ах цаг бас сайдд байдгүй. За ингээл асуудал эхэлдэг. Энэ нь өөрөө одоо бас парламентын арчлалыг ингээд нэг жоохон тийм утгагүй харагдуулаад авах бас нэг зүйл энэ байдаг. За одоо тэгвэл ингэ ингэвэл тэгнэ гэдэг. Тийм учраас экспертүүд жагсаалтаар орж ирсэн олон залуучууд та бүхнээс би өнөөдөр намайг дэмжээч ээ гэж би юусоо гуйхгүй. Би ганцхан зүйлийг хүсэн, тэрний юу гэхээр энэ жагсаалт зөв байсан гэдэг нийгмийн дүгнэлтийг л та бүхэн 28 он гэхэд үлдээж өгөхийг л би хичээнгүлэн хүснэ. За Эрдэнэ бэлгийн одон